Юуны усаар нөгөө өвсгийн чуугаа гэдэг. Би тэгээ уурхай усаар өвсгийг Ононгийн чуугаа. усаар. Тэгээ ононгийн усаар. Жилэнгийн усаар лөө. Тий. Гоё юм тий уулна. Цэвэр шууд тунгалаг. Доош Тэгээ шилжиж ууж чадахгүй шүү дээ. Эрүүл мэнд чинь орсон. уухгүй л тий. Уурхай амьдрал юу нэг юм хөл идэв юм дөө цаг хугацаа бүртэл ингээд завгүй. Тэгээ дээш мэдээлэл өгөн сонор сүнжтэй байнгын Ер нь нэлээд хүнд нөхцөлдөө ажиллах юм биш тий. Чи бол байнгын тэгээд ингээд дээш доошоо ингээд мэдээлэл өгсөн хоорондоо холбоотой сүлбээтэй тэгээд эрс нэг л тэгээ сонор шимж алдах юм бол амьсаар эрсдэх хохиролтой болохоор. Тэгэл тэр чигтээ ерөнхийдөө хариуцлага юм биш тий. Тий. Эхэндээ жоохон орж ирээд лифтэнд сууж байгаа жоохон айдсан гэсэн. Орж ирээд амар гоё болчихлоо. Айсангүй. Борон дөрвөлийн баяжуулах уурхай нь 1981 онд өндөр үдэнэн өдгөө хүртэл үйл ажиллагаа явуулан улсын эдийн засгийг босголцож байгаа томоохон уурхай нэг. Уулын цех, зүүн цагаан дил, баргилт, баяжуулах үйлдвэр зэрэг олон салбар цехүүд нь жонш, төмгийн хүдэр, цайрын баяжмал зэргийг олборлодог байна. Ивент тэтгэгч Борондөр уулын баяжуулах үйлдвэрт ажиллагсдын үйлдвэрчний эвлэлийн хороо.